Өөрмөц дизайн, гайхамшигт аялагууд цаг үйлдвэрлэгч Rhythm Brand 1950 онд Токио хотноо өөрийн анхны үйлдвэрээ нээснээс хойш өдгөө дэлхийн 80 гаруй орон салбартай борлуулалтын амжилтаараа дэлхийд тэргүүлэгч үйлдвэрлэгчдийн нэг болжээ. Ритмик хамгийн анхны орчин үеийн экшигт аялагууд цаг шидэд хөдөлгөөнд цагийг үйлдвэрлсэн гэдгээр нь дэлхийн худалдан авчид таньдаг. Ритм нь уламжлалт модон гадартай цагнаас ахуулаад орчин үеийн хийц загвартай төрөл бүрийн цагийг хэрэглэгч үйлчлүүлэгчтэй зориулан бүтээдэг юм. Цагны загвар бүр нь шилдэх техник, гоёмсог дуу, гайхамшигт хөдөлгөөн, төгс урлагийг шингээсэн өөрмөц бүтээлүүд байдаг. Ритмийн цагнууд нь тоосноос хамгаалах лацтай бөгөөд энэ нь тоосноос үүсэн гарах эвдрлээс хамгаалж цагны хэрэглээний хугацааг уртасгадаг байна. Бусдаас ялгагдах өөр нэгэн онцлог нь дууны систем юм. Ханийн цагнууд нь цаг тутамд сэтгэл шингээсэн сонгодог айцнуудаас ээлж дарааллуулан ихшиглүүлдэг. Энэхүү айцыг сонссон хинч ритмийн цагны дууны системийг яагаад тийм дэгжин гих болсныг төвөггүй хэн ойлгох үз. Ханийн цаг нь гэрлийн мэдрэгчтэй тул харанхуйд ямар ч дуучмээ гаргадгүй давуу талтай. Тиймээс таныг унтж байхад ч цаг тутамд ай ихшиглэхгүй учир тав тухыг тань алдуулахгүй. Секундийн зүүний хөдөлгөөнч танд үл сонсогдно. Сваровский шигтгэтэй болоод гоёмсог чамин чулуун чимэглэлүүд нь үүнийг батлан харуулна. Чамин загвартай эдгээр цагийг та зочныхоо өрөөнд тавьж, гэр бүл найз нөхөдтэйгөө халуун дотн яриа өрнүүлэхэд туйлын тохиромжтой. Уламжлалт болон орчин үеийн загвар бүхий хан, ширээ, бугуй, их цуухны, босоо, хөдөлгөөнд зэрэг төрөл бүрийн цагнууд таны амьдралын хэм маягийг илэрхийлэх болно. 63 жилийн түүхтэй Японы Rhythm Brand-ийн Монгол дахь албан ёсны дэлгүүр Максимал худалдааны төвийн нэг давхарт байрлаж байна. Өөрмөц дизайн, өндөр чанартай цаг үйлдвэрлэгч, дэлхийн шилдэг брэнд Rhythm.